Тийм үү, мэдлээ гүйцэтгэе. Тушаал сонс, райдан дагш. Тийм үү, мэдлээ гүйцэтгэе. Тушаал сонс, райдан дагш. Тийм үү, мэдлээ гүйцэтгэе.
бэлэн тийм ушаал сонс мэдлээ гүйтдгий бэлэн гүйтдгий тийм оо тийм ушаал сонс гүйтдгий бэлэн урагшаа давшаа айлдаа ушаал сонс тийм оо мэдлээ гүйтдгий ушаал сонс урагшаа давшаа бэлэн айлдаан тийм оо хурайлан давшаал сонс урагшаа давшаа бэлэн айлдаан тийм оо хурайлан давшаал сонс бэлэн мэдлээ гүйтдгий тийм оо урагшаа давшаа мэдлээ гүйтдгий Бэлэн хурайлан давшаал сонс айлдаан тийм оо мэдлээ гүйтдгий бэлэн хурайлан давшаал сонс айлдаан тийм оо урагшаа давшаад хурайлан давшаал сонс айлдаан бэлэн мэдлээ гүйтдгий тийм оо урагшаа давшаа ушаал сонс айлдаан бэлэн хурайлан давш тийм оо мэдлээ гүйтдгий урагшаа давшаад